За сайн байцгаана уу? Эдида контент та бүхэнд баримттай бодиттой хараад бос хоолны шүүмж хүргэж байгаа. Тэгээд Сингапурын нэгэн гудамжин дээр байна. Энд амар сонирхолтой хоол идэх юу идэх вэ гэвэл би мэлхий идэх болно. Тэгээд мэлхий идэж байгаа учраас та бүхэн subscribe-а дараарай. Миний ирсэн газар бол амар сонирхолтой нэртэй Geylang Door 9 Fresh Frog Porridge гинэ. Тэгээд ерөнхийдөө бол мэлхийний мөчтэй шүл хийдэг. Тийм болохоор тэр шүлийг идэж болно. Яг porridge гэдэг нь өөрөө зутан гэсэн утгатай л да. Гэхдээ юу нь бол тийм юм мэлхийтэй зутан гэх юм уу юу гэж нэрлэхий. Whatever. Ямар ч амар сонирхолтой хоол идэх болно. Тэгээд газартайгаа танилццгаая. Hello, one person. Yes. Okay. This one? Yes, no spicy. Yes. How many frogs? What's the average? 2, 3? 3. Okay, 3 frogs. No spicy. With porridge or rice, what do you recommend? With porridge? Yes, with porridge. Yes. Okay, let me have a look. Maybe chicken wings. To drink, fresh coconut. За $50 болжээ. Би юу захисан бэ гэвэл одоо 3 мэлхийгээр хийсэн зутан тэгээд дахианы мөч авлаа. Тэгээд наргил модны ус coconut water авлаа. За хоолоо захиалчлаа. Хоолныхоо мөнгөө төлчлөө. Ерөнхийдөө 50 Сингапур доллар болсон. Тэгээд Сингапурт надад юу таалагдж байгаа вэ гэвэл энэ үйлчилгээний төргийн шуурхай соёл нь бол маш таалагдж байгаа. Тэгээд энэ дугаараар 3 гэж 2 хоол идэнэ. 3 мэлхийтэй зутан, тэгээд дахианы мөч, тэгээд coconut water. За хоолууд маань яасан ч хурдан ирдгийг. За энэ зутан хардаа. За 3 мэлхийгээр хийсэн хоол. Ногоон сонгонтэй тэгээд сой соустай ч юм болов. За мэлхий ингэж харагдаж байна. За хоол маань үнэхээр гялц төргийн шуурхай хүрээд ирсэн. 3 хоол байгаа. Тэгээ ерөнхийдөө яаж иддэг вэ гэвэл энэ шаазан хайганд хийдэг юм байна. Одоо варанд гэх юм уу? Зутангаасаа жоохоо хийгээд 스피게 зя тэгээд мэлхийгээ амсаж үзье. Яг л дахиад шиг амттай л байна да. Тэгтээ арай нэг жоохон тийм За тэр зутангаас нь амсаа үзье. Энэ ерөнхийдөө ямар ч амтгүй байгаа гэж хэлсэн. Thank you very much. Зутан үнэхээр ямар ч амтгүй байдаг юм байна. Ямар ч амт байхгүй. Яг тийм юу нялцгай амт бол байна. Яг зутан шиг. Тэгээд энэ манай Монголоор манай бантан шиг л юм байна гэх юм уу. Тэгээд юутайгаа мэлхийнийхээ тоостой олонгууд нь гоё амттай болж байна. Яг л нэг бантан идээд байгаа юм шиг мэдрэмж байна. За мэлхийний маха ариун хийчлээ. Энэ мэлхийний мөч
Би өмнө Францд нэг удаа юуны мэлхий францчууд ч бас мэлхий иддэг. Тэгээд мэлхий идэж үзсэн. Дахианы мах шиг л төстэй санагдчихсан. Дангаараа соуснос намтаа үзье. Энийг яагаад зутантай идэх вэ? Энэ юу соусыг ин дангаарангаар нь ингээ амсангууд бүр шорог амттай байна. Тэгээ тийм болохоор энийг заавал энэ амтгүй зутантай холж иж тогтворж байгаа. Тэгээ бусдаар бол яг нөгөө нэг юуны 3 мэлхийний мах бол дахианы жижигхэн мөч шиг л амттай юм байна. За ерөнхийдөө бол надад нэг энэ хоол амар таалагдаагүй. Дахианы мөчтэй адилхан амттай. Энэ юуны энэ мэлхийтэй сой соус нь бас жинжер амтагдж байна. Цагаан гав нэлээд хийсэн байна. Энэ угаасаа цагаан гав байна. Ерөнхийдөө идэж үзэхэд бол сонирхолтой туршлага байна. Гэхдээ би энэ хоолнд бол нэг 5-аас 2.5 өглөө. Содан гэдэг утгаараа бантанда сой соус хийгээд цагаангаа хичээд тэгээд нэг тийм амт бол мэдрэгдэнэ. Ганц нэг онцлог юм гэвэл юу мэлхийний мах байгаа. Тэрнээс илүү энэ юуны чикен дахианы мөчийг амсаа үзье. Энэ бол нэлээд криспи харагдаж байна. Дүрлэг нь бол нэлээд хадуу ногоотой байна. Гэтэ энэ дээр нь жоохон ингээд дүрхээр яг болох юм байна. Энэ комбо ер нь бол гоё зогсож байна. Би яг хаатан анс сууж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. За тэгээд Сингапурын сонирхолтой дугаарууд хийсэн гэж бодож байгаа. Энэ удаагийн дугаар энд өндөрлж байна. Идida контент та бүхэнд бодиттой баримттай хараад бус хоолны шүүмж хүргэж байгаа. Тэгээд тийм болохоор бидний дугаарууд та бүхэнд таалагдж байгаа бол subscribe-аар дараарай. Тэгээд Сингапурд очиж исэн бол ямар хоол идэж исэн бэ? Би бас Сингапурд очих юм бол ямар хоол идэн бэ гэдгийг бас бичээрэй. Манай контентыг дэмжээрэй. За тэгээд дараагийн дугаараа уулзъя. Bye.